Алман. Монгол хайхан орнай дорна даймаг тоон татай. Монголы үндіхітнай телеведенін күтлікші, сұрубалжылықшы, бурят хылындары дамжуылғы имхиткікші. Олыңыда алтырғының арнотты амжылтатай хабадығын. Продюсер айылғы дуна мэнді амыр бурятне. Урғығығын үрхим шанырты үтзахиокшы болын. Бүшішіе олың-олың тұсылнудығы имхиткікші. Амар бұнда телевизор харықшыд мұны өтір әлжетті ұйысық ғындам жолғым нәғары талгенді. Мұны Улан Батыр құты, Монғыл хайқын орнығы дам жолғы яғожы бәні бәті күдері. Мұны намтыл атлил ажылтай хүн, алу хүн басығын, алу шиха олың ембут бөрят Монғыл арытта тұхтай олың ембут әжу бәйін хүн. Монғылай үнді хүтіне телевизинді. Бурят хылындары там жолға яболжы байдык. Чулуыны солымын жыны екі бұсқа асқан таймынадыр. Оғызды бұға үші бейтелі хэнда, үндегі жынында күлкөйіні. Аға тегет, маңай там жолға дәрілді егет. Бүйде тәйсін таңынса, мүнде таңай там жолға дәбе хабата, мүнде маңай там жолға да хабатықтын егет. Аға тегет, оққар бұл табағат орны таймыға хабамында. Тәрі орны таймықты түрің үжі ауын ұқ қан жегес. Мінді, са мұны бұрия төбігі ұйсақ дамжылығы ехаршы байқа бұқи қарықшыды. Мұны ұсағай, мұны өтірі мінді құрғи, сабы қыда орны таймығы саған ауа хұмында түр жұды ұңқын бе, са ауам не дондығы шулу ұңғыш хұм байын, са жимні қыда дашынмай сысық ғыш хұм бе, са ен хойырны хойола түрді зүтгін, нүгін қыда бақшы, нүгін түрін алуын қақшыды байын. За чеге дұқ қарылына бағағын бұрия тұд, кәшіп жын, за түріл үхін өтіл сол үсіг ұғымна. Ямыр ұғымна? Барын қасай, омығай. Түр өтіл сол, зөтіл сол қо ерхін, түр зөтілер үсіг ұқ қарылына үнді Монғылды ержі. Монғылда ержі хөршін ғышты. Құрыбын ұйы, дұрыбын ұйы болжы бәйінігі. Тегіде, егізі, бағыл, бұрят ұқтай егіт, бұрят ұйы мәйді хионы кізі бі, самай мүтіне бі, тегіде, бұрят тамжолығы қынышы бұқылды. Ажыл тұқаға нен түрін кізі қаясын қанай кізі мексі құжымшы, емі тұғында тұрттай, сайылды тұрттай мүхін. Хана хайгыз мүндалан күнгайш үшіг. Түнне хүргүйс, ямар хүргүйлі түргүй, орлығай хүргүйлі түргүй. Зия, би адо би хата бағаға байын хүргүйжіма сонсыз шагнаш өтөн күнбе. Абамни адо түүхүн егмен бақшы, баға жоғарын адо дуу хүргүйжмен бақшы хэдэг байхан. Тэр саға ауа хүмнанға бағала бүхүйл ото хүнүүтті урлаг урн сайхан езааж, олон хүгдэй баға сойл урлага ехэз амда хүтэл жоруулахан, ем дуу хүгжмэн бахш байхан. Ахтэгэ тэр ехэн үлүүлө ем бда ехэл дуу хүгжм сойл урлага ажалда. Дуртай, жэгдэ дуртай гэршгэлгүй жийн бағаха. Чэгэ баға байхадал ото тэр хүмэнга хургүүлийн Дуу хүгжмийн хүүгдэй шуулагда бүжгшын хэдэг байхан. Долоан ахтай байхадаа ланхал бүжгэлж тэр урлагда дуртай болж. Байхан гараа тэндээл хэл бүгж хэлж болохоор. Ханса бүжгүй алий энэ дууд бахад болдаг байгаа гэж. Тэр баға байхад чи яхандай хүн болган л хургуэлді хуржайх үйдөл хүү бүжгілдаг дуулдаг хүүгдай дуғуэлінді явдаг л зануд байхан гэштай. Чи хэд ганцы бүжгіл хэдэг байхан. Чи мүнна хада дүүргүн хургуэлні хада дорнтад ихү хургуэл гэж бий, дорнтад амагда. Тэнд хэтад хэлнэ бахшар шуулагшар дүүргүхан. За хүүлд сойл урлага ихү хургуэлін өдөрдлэг менеджментээр магистрант хуржайна гэхан үгүй. Яг хургуэлі дүүргүй үдий явна гэж бий. Мұны тегі бұл өрінгі жарғалың хинтыя сұғы өні хұрыр бәне кесігіз. Мұны жарғалың айықын үңгірің, ағын етікті үңгірің алтырғын натында түрулым бәне баттулым, хойыр нетігай хойыр басқыды, дұрындаймығай хойыр басқыды, екам жылықтығар хабада кесіпті жүгіде. Жарғалың мұны сайлай дейді хұрғолды хұрыр бәне. Т
зачим хаяа нөгөө ковид хойш болохгүй байхын алтаргам нэ мөн жил болгош өдөө агаад ошош одоо их олон зон суглаад би баха өөр ошоо чигээд Монголоо мон тэр дундаа дорно таймаг анга одоо алтарган наадамд 2 номнаас энэ одоо хари ёсож ошоо хүм би нэг нь хада оршин үеийн өндөхнээ загварыг хувсаханд нөгөнд хада одоо дангийнгоо басгад ийе амжилттай оруулах ийм даалгавартай ошон хүм би тэ даалгавраа их хэндүр гэдэг юм даалгавраа одоо даажгүй хайнаар дүүргээд ирэм чи за батулмны хада дорнотой баян дун хумнэ гаралтай басган соёл урлагийн их ургуулийн бүжгийн багшаар ангиар дүүргэн ийм басган би гран при дангийн басганы гран при хүртэн амжилт үзүүлэ шаргалан хада одоо миний басган гэшэ жаргалан мөн соёл урлагийн их ургуулийн одоо драм шүжигчнээ ангид хуршин за жаргалны хада одоо алтан медаль авсан юм амжилттай өмбөрсиг дэлхэн элигэнд өвтэй нэртэй ажхотга бүтэн дүүрэн жаргалда болтыймна бахтан жаргатга эхэхлэ увсайла архиж мартынгүй энд мөнө соглорад хохон элигэн төрлнүүднэ мэндэ за мөн тэр дахиж нэг хари юусан оршин юм дахад оршин үеийн одоо хувьсахны загвар үзүүлвэрийг үзүүлэх хоор ява бахалтан медаль ава энэнд одоо мөн одоо бий болж үүдэж бий болж байгаа ургагын брэнд мэнэ дорно таймга Монгол улсаа төлөөлж амжилттай оролцсон шигэд алтан медаль тэргүүн хурийг эзлэв гэжтэй энэ ургагын брэнд тухайга хөөрөөд үгүй ш ургагын брэнд гэж юм нэ одоо олон өндөхнөө хувсаа ойхо шидэх заман оршин үеийн загварэ өдөр тутмын гоёлын гэд олон төрлийн хувсаа бүтээдэг А энэ ургагын брэндийн анхлан үүтгэн байгуулагч шинтэхэд дорно таймагт ашуулар хумнаа басхан сугармаа гэж Монгол улсын багшийн их ургуулийн дизайнерын ангиар дүүргэн ийм басхан бий. Их ажилтай шатаанаг Шамбайхан ийм басхан бий. За тийм өнөө игээд одоо хөшөө аваад Монгол улстай өөрийгөө таниулах, өөрийгөө бүтөөлье ба олон улсад аваашиж мөрийсөнд хаваадуулах ийм ажлыг хэрэг байна да ургагын брэнд мэнэ. Их хонирхалтай хонирхалт атмаар юм хувсаанууд байгаа хэн. Гэхдээ энэ ихэн чинь эмгтэй шүлээ хувсан болно. Эршүлээ хувсаа ойд юмгүй. Ой хоо эршүлээ хувсаа их. Тэр хонирхал татан хувсааны одоо утга ушрын хада юм. Тэр алтархан дэс оруулж ойхан хувсаан. А тэр хувсаан хада 11 эсгийн амраг 11 омогийн одоо уриа дуудлагын сонсож одоо тэрнээнгээ утга тань одоо дүйхөр тийм хувсаа хийе би болгохан гэх мөг. Тэгээ одоо галзууд гэхэд улаан өнгөөр одоо өөдөөгөө илтгэх юм байх гэж шээтэй хуасаа гэхэд хуан шаргал өнгөөр өөдөөгөө илтгэх тийм өөдөөдийн омогийн хувсаа хийе би болгож яах гэх мөг. Тэрний одоо оршин үеийн залуушуулд энэ утга омогоо ойлгуулахын тулд одоо тэр хувсаар тэрний илэрхийлж гэнэ гэж ойлгож болох. Тэгэхэд нь өөрөө ши хэдийхэн ихэд дуунууд яд хоо хам байнаш. Тэгэхэд нэ ямар дуунууд гэсэн хэн дуулаа гэсэн үг. Тэр нэг баг чив сүртэй одоо нэр төрд гараагүй. Гэхдээ өөрөнгөө хонирхолтой дах уу. Би одоо энэ өндөхнөө телевиз хөтөлгөөнгөө өмнө дорно таймагын сагаа ава хуманда соёлын төвөө эрхлэгчээр 10 жил хөдлөнхөн. Тэгээ соёлын хүн хада яахашаа нэг өөрингийн шүлгээ дуутай өөрингийн баг хүндэх харуулах юмтай байх ёотой гэж хананы өндөн дээр одоо буриа даялгаараа нэг шүлэг зохиогоод за тэр нэмний одоо дуу хөжмөө багш дорно таймагын дуу хөжмөө багш бимблэ гэж тогшма багш би тэр ба хаях гэгээд ийгэд 2 3 дуу бүтэн байха. А чи нэг дуунах хада ууштай бурхан гэж эжийн тугай дуу. А нэг дуунах хада мэн дамар сагаалган гэж. Одоо сагаалган хавар ерж одоо бүхий л юм гоё уулж энэ сага хартайгаас олгож энэ би одоо мал хөргөнэ одоо хүштэй тарган байна гэх утгатай. Ийм дуунуу шиги одоо бүтөөхөн. А тэрний хада одоо багашаа хөөгдүүд дуулдаг.
ачаад нэмэт хэлэхэд одоо төв хал хаялгуугаар багаан соёр дуу би. Аа тэгээд энэний одоо мөн нийтийн дуунд баха. Одоо бол гэлэлзэж байха. Басган шулуун шимэг гэдэг дуу шин байха. Энэ басгантай баха хамтарж 2-3 уран бүтээлгийн мөн одоо тэгээд дүрсчүүлэх ажилда баха оршин. Зингэгэд л буянгаар өөрийн тэр дээр тархан тэнгэрийн буянгаар л нэгэ дуул шоожайм хөйлэн зонд хэрэгтэй юм тийм үтэй юм нэрч тэгээд өшөө нэг юм проектчны ордоор хөхөд проект уу энэ мэндамор бариад нэгэ их гоё юм байгуулах юм нэрч тэгээд энэ дүнээ бүхий н дорнод хинтээ юм гайг доош юм гот энэ бориад цангав до бориад дуушад хаваад ангайш та. Гэтэл их хонирхал татан байна. Би улаан өдөртэй байгаа тэгээд харахад нэг афиш зураг явж байна. Хаана ч юм тоглох, хаана ч юм тоглох болох ингээд өхнө. Ямар гоё юм болд юм гэж би харж байгаа. Тэгэхэд нөхөлдөн бод ингээмний шивнээ юм юм. Бүтээн компонент шүү. Гэтэл энэ тухай хөрж өгөх шүү. За одоо мэн дамар бориад нэг төсөл. Энэ төслийнхда хайн дурын үндэн дээр а мандай уе залуушул ханаашилж би болгож хэжэн гэж хэвчээ. Одоо хөхөө би шаргаггүй. Энэ эршэтэд өргөн сагсаа бариад хэл аялаана үгүй болж устдахад ийм аюул тулгараад байна гэж. Энэний одоо сааш нь бидний дээд уехоо одоо өглөө даван гада хөдөнгө доотлын хөвгдүүд та өглөөлгөө ятай үүргэмнэ гэж одоо ханж явдаг хүм би. За чигээд бид хэдэн ханаа нийлэн нөхдүүд хөх өрлдөд яхаша хэдүүлээ урлаг уран сайхан нэ олон нийтийн үйл ажиллагаагаар олон хүнд ингэж хүрэхгүй яалах энэ л ажил их хийл да гэж ханаа шулууд шанха хэн зонг ашивч. За чи одоо нэрээ төслэнгээ нэрийг бодож бодож яхаша мөн дамар бурьяд нийл байг. За чигээд инэн сого юу хөхөв чигээд хуу хөөрөлдөхөд дан ганц дорн тамиг анга одоо дууштай аваал дуулуулад байхад тэрэхэн согол нэг юм болох гэдэг байна. А чигээр ихнэ ээлжинд одоо Монгол улстай байха бүхэл бурьяд одоо яатан амьдардаг тэр одоо орн ютаг ха дууштай ясар нэг үндэ харуулга наад гаргая. А наад сого ба нөхө одоо гар урлал бүтөөдөг бурьяд ховс хоём хойд ойдаг бурьяд зэдвтэ баха уран бүтээл хэдэг тэр нөхдөө ясарж үзэсгэлэн худалдаа гаргаж олондоо таниулъя. Гэхдэн зоригтой тон төрөвшөөр одоо хоёр хард ковид тоо хацаа огни тэм үйл ажиллагаа нэгтгэхэд мэн дамар бурьяд нэгэд эхнээнгэ тоглолт хий Улаанбаатар хотод хэвч. Хүн зон их хөхиүн дорьон хүлээж ава их баяртай байгаа хөө. За чигээд хүүлдэн дорн таймагт авашиж байхын сорьто надаа гаргавч. А тэгээд игээд гаргаад явхад гол нь энд баримт болж үлдэх юм хэрэгтэй. Гэт энэ мэн дамар бурьяд нэгэ төсөл хэрэгжэн гэдгийг одоо манай телевизийн удирдлагууд ойлгоод нийт нь одоо ардын хувьсгалаа 100-100 нэгэн жилээ айн баяртай зориулж дан бурьяд буран бүтээлчдийн хамтархан төлөв концерт өгж одоо алтан сан гүмрэгтээ авшуулъя хамтарж ажиллая гэт. Игээд тэр төлөв концерт болтроо их нэмнэ энэ ажил их урагштай дүү. Өдөр шамбай бүгсүүнэ Өсөө турш ханга бариалада Өхөм бидэ саяхан Дүхөрө шалга ханга бүлялда Өхөр яду бүхин бариалада Өхөй
даяр суряхата болядагарахан авураган мугдингде гур салхата жариге жа Kimne orda gara olsa daro, jembe gırkın ola kekin basga manye, jengen tere dola gara hadam doşo. Гансанга Монгол цаг яг тоглоо дүүрх юм биш. А бүхий л одоо Бориад зон дэлхийн үндэсг бүлэн бүрт хаана ажи хууж Бориад уран бүтээлшэд ажиллаж амьдарч энэ төдөөний нэгтгэх хамтарж ажиллах хамтарх хамтарж уран бүтээл хийхтийн баян ханаа юу хэс орилготой. А мөн одоо хил гаалын нэгдэ хаана одоо урд шинэх юм Бориад Агай одоо хойч ордын холбооны улсаа Бориад гэдэг энэ Бориад уран бүтээлчтэй нийлүүлж нэгтгэж юм хэвч. А за баха яг бүр ингээд бүр орон нутгатаа амьдраад ардын авьяаснууд гэж хэлэх Монголоор одоо төрмөл авьяастайлаад мэрэгжлийн хургуул дүүргөө үгүй гэхэнлаад олон нийт хөлөөнд зөвшөөрдөг ийм одоо ардын авьяаснуудаа нийлүүлж баха наад гарах. За чигээд одоо манат энэ сагийн ясархан ардын жүжигшин гавьяатууд одоо Бориада төрж гарахан алдартан гавьяатнуудаа баха тусдныхын сойртой. Гэхдээ жишээтэй ийм олон одоо ангид кино шин ч одоо олон ийм дистраллаар явха. Ята юм. За чигээд хамгийн хүлдэл 2024 онд энэ төсөл ингээ хаалт хөхөв зэрэг санаж байна уч. Чихэд одоо энэ олон олон одоо наад гаргахын сонуудаа бүлтийн нийлүүлээд одоо хойно хоо урд хаа монгол хоо тийм үрш хаан хүмүүд бариадууд наашлаж амьдарш энэ Улаанбаатар та одоо төслэнгээ хаалт болгож нэг том концерт тавих юм ханаа тавьж тийгэд мөн баха 10 харийн хөүлөр Чингис Арнаев ирж Монголд тоглох энэмнэ баха Монголын бариадад төв холбоо болон мэн дамар төсөл хоёр нийлж эн тоглолт тий зохион байгуулж имхэлхэв байв. Энэ хада тэр хол Чингис Арнаевийн шагнахад үртэх хичнээн олон Монгол бариадад байдаг гэж шв тий. Хоо хил даваад ошин Чингистэй гар барьж нүүр тулж дууийн одоо ойрхон ха шагнах боломжгүй. Тэр боломж юм анад одоо харагшдтаа олгох сорилготой ийм одоо ажил хөдөлгөж байна вэ та? Аа тийгэд л тийгэж ага үс чарта энэ орхиг өрөнд 3 гадд их хэрэг байна тийм үү ага үс чарта бариад улс төчөд шинэхэн том хот хотнууд
оша хүнлө байхлын утгала энэ Москва хотны хориот мянган бурят байдаг шүү хэлдэг шиг юм гоо мөн олон мөрлөө байна хаштаа тийг онирхал тавих байгаа бол бүхий зүгөө явашааг хадна гэхэд юм мөнгөргөө юм байх байгаа тийг эгэд мөн энэ тангины болоог нь алтан медальд нь шаргалан хөтө бас өхимсний гэтэнд мөн ирэх алтарганым нэ хоёр зүйл болоод бахал Монгол орнд болох юм да. Гэтэ энэ ямар газар та болох вэ? Булган аймагт. Булган аймагт. А бахал бариадууд тэнд амьдарж хуурших а тим нутаг. А гэсэн нэг хоёр өмнө л бариад зонтой байх. Булган аймаг одоо мөн өөр алтарган дошиж туга а өрхөө гэх юм уу шилжүүлж асраад байна гэж. Тэгээд тэр алтарганд л ба Монгол төлөөлж одоо хол ойрхон ерхэн бариадууд та элиген халуун одоо тэр амьсгалын юм өдрүүлэхин тулд л хоох шиг ажиллах зонод үзэл гэж тус бүртэл хөөрөлд ажил байна гэж авч тий. Мийгээд хатан мөн л хайл 16 тайхан 15 16 тай болж байгаа бол хаадрал. Гэдэрэг хоёр л болоход нэг бага томхон болоод шул хэнг хаваадах гэж би ханах байна вэ? Гэдэг нь дуулах дуртай өргөсөн юм өрх зэдэлтли хүхсэн авар нахса зэдэлтли бахал юм өрхөл басхан бүлэг бүлэгтэй басхан гэрл би хандал байгаа юм би тэгээд гэж манай бурят зонэ гэж Монгол тургат тартай гэж цугхамтлыг гэж Монгол нутгийн Азиад нь халмууд энэ байдаггүй эрдэм Монгол нут байха игэж хөө хэм байхад нь би их баяртай байна лээ. Тэгэхээр өөрөнгөө юм тах хөрлөг энэ тугаар их дэмжээ гэнэ шээ. Энэ үндэнтнэ телевизний арлахын захирал хэм болно ба. За манай үндэнтнэ телевиз хадаа зосоогоо олон халвартай. А яг ерөнхийс захирлын хадаа Агван Даршин Бүрэн Баатар гэж хүм би. А тэгэд дэдэс захирал нь байгаль гэж хүмби. За тэгээд Монголын өндөнд телевиз юм нэ Монголын мэдээ гэж тусдаа багнаг сувагтай а гэр бүлийн сувг, боорлт сувг, спортын сувг гэдэг нь тус тусдаа захирлуудтай. Ийш одоо нэг 700 гаруй зон энэ телевизийн үйл ажиллагаа энэ хөхийн тулд хөдөлж байна тэнд. А тэгээд энэ мен дамар бариадны төсөл нэг яхандаа ба тэр хүмүүдэ анхаарал тататар ба нэрээ юу гэж энэ хав гэж хартарна ба үрдөнтэй болоош гэсгүй гэж бид хувьдаа ханжээн үү. Тэгээд тэрний нөгөө мөнөөш одоо сахим оршин хөгжөөд хүн болгон ханаала ханаах уу мэдээлэл авч яддаг болоо гэж өстэй. Тэгээд тэрний харахан нэг найруулагч нэ ханал болгоод энэ ийгээд баримтаа болж үлдэхэл хэрэгтэй дэ энэ сагийн мөнөө сагийн одоо артистууд мөнөө сагта дуулагдчихын дуунуудыг баримтаа болгож өглөөхийн тулд яалтшгүй болтой хамтарш ажиллах ёстой тавьж. А тэр дундаа одоо Монгол дамны тохиолдох 100 нэгэн жил байга шимнэ яалчгүй онцлог байна. Энэнд бах бурьяд ард төмнө, бурьяд ард зоноо, дуу хоор, ёс аншлын маанд одоо хурцлах үүргтэй гэж хэвдэ. Энэ ингээд байгаа бол та хамтарж ажиллаегээд, игээд л тэр ажилда оролж та. За тэрэнд Монголын бурьяд төв холбоо их дэмжиж ажиллаа. За ургуй брэнд бах хамтарж ажиллаа. За бах бурьяд хай ятай бурьяд хагар болтой дарга сэрэг бизнесмен эрхлэгч бизнес эрхлэгчтэй их хамтарж ажиллаа. Ба тэр дундаа дорнот ирээдүй сан гэж би хүүхэд залуушуулаа одоо ирээдүйн хан хайхны төлөө бодлогоор юм хэдэг тэр сан тэрнээ ерөнхийлөгш бат тулах гэж байна нэг бариад бүрхэх хүүхэн байдаг. Одоо яг л болтол одоо гарта хавртаараа хамжиж дэмжээд л мөн үн сагэ артистуудаа дуулж хан дуу хоорыг ил одоо дүрсчүүлэн авж өлөө гэж шавьж. Тэг энэ мэн дамар төслөө баханаг авууштай талнахада Японд Солонгост гэдэг дэлхийн үнсүүг болон бүртэл тархан хуухан бариад зон бариад тэр дундаа бариад уран бүтээлшэд хэй би эндийн юм юм гэж янава танууд наана юм юм гэж янагд хүүлөр одоо ийгээд хамтарш ажиллах гэдээ бий бийе баха олж байгаа нь баих авууштай шинж ханагдна чи өмнө нь үндэс нэгжил бидэнд хөдөлгөхөд энд хай болоход тех хөөрлөлдөр байгаа нь тийм бүрэд хөлн дээр хөнөс тихэд нь тува хөлн дээр хазах хөлн дээр хэд нь тиймдээ энд тийм хэдий минутын хэдий дэшин юм бүрэд аа тува дээр хазах дээр гарна гэсэн
Миний ажил чи ми одоо сэтгүүлш а тийгээд буряд мэдэнэ хөтлөгч гэж яВДэг. А буряд тува казак гэж юм нэ одоо Монгол улсад ажиллаж амьдарж байх олон үндэстэн яатнэ одоо хэл аялгын явж үлдэх. Ийм л одоо шугал ашгал бүгдэлтэйгээр энэний анх нэг юм байдаг. Чигээд мөнөө өнөмнө тахалдангүй 10 жил болж байгаа гэж үү та. Би яг өндөрнөө телевиз дэх хөдлөд нэг 5 жил болж байгаа гэж. Тэг. Я намхаа өмнө бая явж л байхан. Тэг. Вэ чигээд л манай дам суулгамны бахал эгэд сагын тийм үсэг тэгээд өөрхөд тийшээ болж байна. Тэгээд л ингэж бүх энэ бурят Монгол ард удаанга төлөө оролдож байгаа юм. Самдаа их цаашын чигээд ажилдашны аж байдалдашны бүх хайны хөсье. Ингээд ханахан хэрэгснийхөө намын жохор бүтэрж энэ бүхий энэ бүрэдтэй саялыг зөвлөлтөр өмнөд март бүрэдтэ зөвлөх юм. Тэр бүхий энэ ханаан юмсны хөө хайм бүтэрвэг л да. Гэр бүлөөр хайм бактерия ба бүхий энэ гэр бүлсний хөө хайм байг л да. Тэгээд л бүхий хайны хөсөөдл өнөөдөр хүмүүс үеийг томжлуулгатам нэ шулууны гэх юм да. Шулууны солмон гэж бэлэгтэй бас хүмүүс өнөөдөр хаваад байгаа шээ. Тэгээд л дахин удаа баяртай хүндэтэй хэлвээ харагшаад.